1-р Самуэль 14-р бүлгийн 1-р ишлэлээс уншицгаая. 14-р бүлгийн 1-р ишлэлээс би уншия. Нэг өдөр Саулын хүү Йонатан зэвсэг баригч залуудаа явцгаая. Нөгөө талд байгаа филистичүүдийн цэргийн анги руу гатлан очие гэж хэлэв. Харин энэ тухай Йонатан эцэгтэй мэдэгдсэнгүй. Саул Гибеагийн Мигрон дахь анар модны дор байв. Түүнтэй хамт 600 орчим хүн байлаа. Шило дахь эзний тахилч байсан Элигийн гуч, Пинхасын аж, Икабодын ах, Яфитобийн хүүгэн Ахя эфод өмсөж байв. Йонатаны явсныг хүмүүс мэдээгүй байв. Йонатан филистичүүдийн цэргийн анги руу гатлан очих гэсэн гармын хоёр талд хаддан хавцал байсан ба нэг талын хавцлыг Бозез, нөгөө талын хавцлыг Сен гэдэг байжээ. Нэг талын хавцал нь Михмашийн харалтай хойд талд, нөгөө талын хавцал нь Гибагийн харалтай өмнө талд байв. Йонатан зэвсэг баригч залуудаа явцгаая. Эдгээр хөвч хөвнөөлөөгүй хүмүүсийн цэргийн анги руу гатлан очие. Бурхан бидний төлөө ажиллаж магадгүй. Олон цөөн хүнээрч аврахад эзэнд саад болох зүйл үгүй гэж хэлэв. Зэвсэг баригч залуу нь түүнд зүрхнийхээ тааллаараа үйлдэгтэн, явагтун би таны хүслээр тантай хамт байна гэв. Йонатан харагтун бид тэр хүмүүс руу гатлан очиж тэдэнд өөрсдийгөө илчлэе. Хэрэв тэд бид та нар руу очтол хүлээгдүүн гэж хэлбэл бид өөрсдийн байх газарт байж тэдэн рүү очихгүй. Хэрэв тэд бидэн рүү ирэхдүүн гэвэл бид явж очие. Учир нь эзэн тэднийг бидний гарт өгсөн билээ. Энэ нь бидэнд тэмдэг болов гэж хэлэв. Тэр хоёр филистичүүдийн цэргийн ангид өөрсдийгөө илчлэхэд филистичүүд харагтун еврей хүмүүс нуугдаж байсан нүхнүүдээсээ гарч ирж байна гэв. Тиймээс цэргийн ангийн хүмүүс Йонатан ба зэвсэг баригч руу хашгиран бидэн рүү иргэхдүүн. Бид та нарт нэг юм хэллий гэв. Йонатан зэвсэг баригчдаа намайг дагаад явагдун. Учир нь эзэн тэднийг Израилийн гарт өгнө гэв. Тэгээд Йонатан гар хөлөөрөө ависч түүний зэвсэг баригч араас нь дагав. Филистичүүд Йонатаны өмнөж унаж зэвсэг баригч нь ч мөн түүний араас зармийг нь алав. Эхний дайралтаараа Йонатан зэвсэг баригчтайгаа хамт хагас акр газарт 20 хүмүүсийг алав. Хоорондч талдч бүх хүмүүсийн дунд айдас нөмрөв. Цэргийн анги болон дээрэмчид хүртэл чичирч мөн газар хөдөлснөөс болж агуу их айдас тэднийг нөмрөв. Энэ хүртэл уншлаа. Сүүлийн үеийн хүмүүс маш их юм боддог. Яагаад гэвэл одоо энэ газар хорвоо дээр амьдралын түвшин маш сайжирснаар амьдралын хэв маяг маш олон болж амьдралыг маш янз бүрийн тийм маягтайгаар амьдарч болдог болсон байгаа. Дээр үед ганцхан гудалтайгаар явдаг байсан боловч сүүлийн үед бол гадуур гарах пүүз хэрэгтэй болсон, ботинг хэрэгтэй болсон. Янз бүрийн гудал хэрэгтэй. Ингэж амьдралын хэв маяг маш их олширч тэр тоо хэмжээ нь аажмаар ихсээд байгаа учраас хүмүүсийн нэгэнч нэг тодорхой мэдж байгаа юм байхгүй. Нэг хааш мэдэж өнгөрчдөг байгаа. Хүмүүс хөл бөмбөгийн талаар сайн мэднэ, сагсын талаар сайн мэднэ, зургийн талаар ингээд сайн мэддэг боловч ямар нэгэн зүйлийг яг тодорхой олон зүйлийг мэдэж тийм хүн бол цөөхөн болсон байгаа. Дээр үед бол яг амьд тойл юм уу олон талаар авьяастай хүн тийм хүмүүсийг одоо маш сайн маш ухаантай тэгэж дэрд үздэг байсан. Гэвч сүүлийн үед бол тийм хүмүүс хэрэггүй болсон. Нэг талаар яг тодорхой мэрэгчлийн болсон. Тийм хүнийг сүүлийн үед дэрд үздэг. Тийм учраас сүүлийн үеийн хүмүүс цалин авах юм бол одоогийн үеийн хүмүүс болон дээр үеийн хүмүүс маш ялгаатай тал нь. Дээрийн үед бол
цалингаа авчих юм бол одоо хамгийн ихэнд идэх юм чухал учраас будаага эхлээд авна. Тэгээд дараа нь одоо тээврийн мөнгийг нэг талдаа тавьчихна. Тэгээд цахилгааны төлбөр, усны төлбөрийг төлнө. Тэгээд ингээд чухал зүйлээс нэг чухал биш зүйл рүү ингээд загсаагаад гарч ирнэ. Хамгийн чухал зүйл дээр мөнгийг зарцуулт, хамгийн түрүүнд зарцуулдаг. Гэвч амьдрал дээр ингээд нэг нэгээрээ хүн бүр ингээд сайн бодохгүйгээр амьдардаг учраас ихэнх хүмүүс яг тодорхой мэддгэн мөртлөө өөрийгөө яг мэддэг гэд бодож амьдарч байдаг. Нэгэн өдөр би Африкийн Гана улсаас Того улс руу явж байсан. Тэгээд явж явах замдаа мөнгө валютаар солих гэж манай Гана улсын Жо пастор маань одоо мөнгө авч валют арилжааны газарт очисон. Тэгээд уг нь 100 хууд цаас авах ёстой байсан. Гэвч тоолоод үзсэн чинь 96 цаас байсан. Тийм болохоор Жо пастор энэ чинь 4 цаас дутж байна гэд тэг буцаагаад өгсөн. Тэгээд тэр хүн нь авснаа халааснасаа 4 цаас илүү гаргаад нийлүүлээд өгсөн. Одоо 4 цаас дутж байсан чинь 4 цаасыг нэмээд өгсөн юм чинь угаасаа 100 цаас байх нь ойлгомжтой. Гэвч Жо пастор дахиад тоолж байсан. Хөөшөө 4 цаас дутж байсан бол 4 цаас карманаасаа гаргаж өгсөн бол боллоо шүү дээ. Буцаад ирэх болох байсан. Гэвч дахиад тоолж байсан. Тэгээ пастор нь тоолсны дараа 6 цаас дутж байсан байна. Тэгээд ийм зүйл болж байхад манай хүн тэр машин дотор нь суугаад түүнийг харж байсан. Тэгээд тэр валют сольж байгаа хүн нь яг машин дээр тэр мөнгөө тавьснаа яг ингээд яаж лувэрдж байгааг тэрийг харсан. Тэгээд Жо пастор дахиад тоолоод үзсэн чинь 6 цаас дутчихсан учраас би чамтай арилжаа хийхэ боллоо гэд мөнгөө буцааж өгснөө яваад өгсөн гинэ. Ингээд Африкт очих юм бол би хэрэг тэр өдөр байсан бол 4 цаас дутчихсан бол 4 цаасыг буцаад нэмжлэсний дараа шууд аваад буцаад ирэх байсан. Тэгвэл би 6 цаасын хохирол амсах байсан. Гэвч Африкийн хүмүүс нэг ухаантай биш юм шиг харагдж байгаа боловч яг валют солих тал дээр бол хинч тэднийг гүйцэж чадахгүй. Үнэхээр төгс хүмүүсийг хуурж чаддаг. Тийм тал дээр мэрэгжлийн болсон хүмүүсийг бид нар гүйцэж чадахгүй гэсэн үг. Бас удсаар тийм худлаа ярьж хүмүүсийг луйвэрддэг хүмүүс байдаг. Тэр тал дээр бас ямар тэнэг вэ штэ. Тийм юм юу гэж хуурч ядیں гэдэг мөртлөө яг тийм мэрэгжлийн хүн дээр бол бид нар гүйцэж чаддаггүй гэсэн үг. Тэгээ бас би олон удаа хормын би пастор хүн учраас маш хормонд очдог. Тэгээд уг нь хоёр гэр бүлийн талаас эцэг эхчүүд нь ингээд уулзаад хормоо яаж хийх вэ гэж ярилцдаг. Гэвч эцэг ихгүй хүн юм уу? Тийм эцэг эхийн ирэх боломжгүй хүмүүс бол өөрсдийнхөө ах нь юм уу? Аваг ах нь ирж оронд нь ярилцлага ингээд хийдэг байгаа. Явуулдаг. Тэгээд би тэр ярилцлаганд байж байвал тэр хөрим хийж байгаа сүд бүсгүйгийн ах дүүгээ бодож байгаа. Бас сүд бүсгүйгийн аваг ах нь тэр зээгээ бодож байгаа. Энэ ийм зүйлүүд эцэг их охиноо бодож байгаатайгаа маш ялгаатай. За энэ юу вэ гэвэл одоо бүх эцэг эхчүүд одоо өөрсдийнхөө хүүхдүүдийг өөрийн хотдоо, өөрийн гэртээ ингээд хорим хийхийг хүсдэг. Тийм бол тусламж ч гэсэн авч болно. Тэгээ мөнгө ч гэсэн хандив ирнэ. Тийм учраас ямар ч гэсэн олон шалтгаанаар тус бүр өөрсдийн хотод тэр хоримын ёслолыг хийхийг хүсдэг. Харин ингээд санал нийлэхгүй байвал би маш эвгүй байдалд, төвөгтэй байдалд хүрдэг байгаа. Тэгээд ийм ярьцлага хийж байвал
Сүйт бүсгүйгийн талаас бол сүйт бүсгүйгийн хотод хийхийг гэрт хийхийг хүснэ. Тэгээ сүйт залуугийн талаас бол сүйт залуугийн талаас хийхийг хүснэ. Харин сүйт бүсгүйгийн эцэг эхчүүд ихэнх нь за би буулж өгье. Та нар таныхаас өөртөө мэдээд хийгээрэй гэж ингээ буугаад өгчдөг. Тэгвэл би тэгвэл арай танд харамсалтай байх юм биш үү гэж хэлдэг. Харин хүмүүс зүгээрээ энэ яахчгүй гэд зүгээр гэж хэлдэг. Тэгээд та бүхэн ч сайн мэдэхгүй байх баха. Гэвч би пастор хүн учраас маш олон хормын ёслолыг тийм зохион байгуулж байсан учраас маш сайн мэдж байгаа. Тийм учраас эцэг эхчүүд өөрийн охиноо бодож байгаа сэтгэл болон ах нь дүүгээ бодож байгаа. Аваг ах нь тэр зээгээ бодож байгаа. Энэ маш ялгаатай. Тэр ах нь дүүгээ хайрласандаа тэр ялцгаанд ирсэн чиглэлээ эцэг эхтэйгээ харьцуулаад үзвэл маш ондоо. Тийм учраас би одоо мэддэг болсон. Одоо энэ ярилцлаганд хэн ирэх юм бэ гэвэл ах нь нэр нь гинэ гэвэл бас эвгүй байдал гарах нь байна да. Төвөгтэй л болох нь байна да гэж ингээд мэддэг болчихсон. Евч түүний жинхэнэ эцэг эх нь ирэх юм бол за би охиныг угаасаа хорим хийх гэж хагаад хорим хийж байгаа гэдэгт л баярлах ёстой доо. Муухай тийм санаа тийм маргаан болвол муухай штэ гэд. Гэвч зарим ах нар нь дүүгээ бодоод ингээд ярилцлаганд ирэх юм бол та хормын ёслолыг танад хаана хийх үү гэвэл манай ч гэсэн уг нь сүйт залуугийн гэрт ихэвчлэн хийдэг. Гэвч ах нар нь дургүй байвал дургүй гэсэн сэтгэлийг шууд илэрхийлдэг. Ах нар нь юм уу аваг ах нар нь ирэх юм бол тэр ярилцлаган дээр өөрсдийн дургүй байгаа сэтгэлийг шууд илчилждэг учраас би маш төвөгтэй байдалд хүрэх үе байдаг. Ах нар нь мэдээж дүүдээ хайртай болохоор ирсэн. Бас хормын ёслол хийхэд бас мөнгөний дэмжлэг үзүүлнэ, тусламж үзүүлнэ. Гэвч яг эцэг эхийн сэтгэлтэй яг адилхан сэтгэлээр хийж байгаа ах нарыг ганц ч удаа харж байгаагүй. Ах нь хичнээн дүүгээ хайрласан ч гэсэн эцэг эх чигээ хандаж байсан тийм хүмүүсийг нэг ч удаа харж байгаагүй. Тэгэд ах нь дүүгийнхээ төлөө мөнгөний дэмжлэгч үзүүлнэ, ярилцлаганд ч ирж өгнө. Тэг аваг ах ч гэсэн тэгдэг боловч аав ээжтэй харьцуулбал шал ондоо. Эцэг эх нь тийм онцгой. Яагаад гэвэл би жоохон хэцүү байсан ч гэсэн, би жоохон хохирол амссан ч гэсэн би тэр сүйд залуугийнхаа эцэг эхээсээ доромжлуулсан ч гэсэн яахад дээ. Одоо манай охин хорим хийх гэж байгаа юм чинь ямар гоё баяр вэ. Ингэж эцэг эхийн хайр гэдэг ямар их агуу юм бэ гэдгийг би тийм тэр талаар ингээд харж болдог. Яг үүнтэй адил итгэлийн амьдрал ч гэсэн адилхан. Итгэлийн амьдралаараа амьдрах гэж байгаа хүн бас пастортай ч ойр дотн байх ёстой. Дээрээс нь итгэгч ахын дүүс нартай бас ойр дотн байх нь чухал боловч хамгийн гол нь бурхантай ойр дотн байх ёстой. Та бүхэн жишээлбэл та бүхэн маш хэцүү зовлон асуудал байх үед та бүхэн хөрөштойгоо сэтгэл ойр дотн маш дотн байх юм бол асуудлаа ярилж чадах боловч Гэвч 7 хоногт ганц удаа нэг мэдлэг байх юм бол асуудлаа ярихад ч хэцүү байх болно. Түүн шиг бурханд итгэдэг хүний хувьд эцэг эхийн сэтгэлтэй хүн, ахын сэтгэлтэй хүн, аваг ахын сэтгэлтэй
тус бүр өөр өөр. Ондоо зарим нь Бурхны эзний энэ цуглаан өргөх өдөр болох юм бол өнөөдөр бүтэн сайн өдөр байна. Эзний өдөр. Энэ өдрийг эзэнд өргөе. Манай гэр бүл хэцүү асуудал байх үед Бурхан бидэнд тусалсан. Манай хүүхдийн асуудал дээр Бурхан тусалсан. Ийм асуудал гарсан үед Бурхан надад тусалсан. Үнэхээр талархаж байна. Бурхан байгаагүй байсан бол энэ хэцүү цаг мөчүүдийг яаж өнгөрүүлэх байсан болоо? Тийм сэтгэл нь оршиж байгаа хүмүүс цуглааны газарт ирж байгаа тэр ирэх зам нь үнэхээр баяр хөөрийн цаг. Маш талархууштай цаг. Би Бурханаас ийм их ивэл авсан штэ. Би сүмний төлөө хийх ажил байхгүй болов. Тэр ах яаж ийм их итгэлтэй болж чадсан бол би ч гэсэн түүн шиг итгэлтэй болж чадахгүй болоо. Би яаж итгэлтэй болох вэ? Би сүм дотор олон хүмүүсийг харж байсан. Бас олон хор давтар туссан хүмүүстэй ч гэсэн уулзж байсан. Хор давтар туссны дараа санаа зовж зөвхөрлөлд ордог хүн ордоггүй хүн гэж нэг ч байхгүй. Гэвч хор давтар туссан ч гэсэн Бурхантай сэтгэлээр ойр дотн байгаа хүн. Нэрээ тийштэй Бурхан намайг хэцүү нөгөө байдал байхдаа намайг тусалсан штэ. Манай хүү ямар байлаа да. Тэр үед Бурхан надад тусалсан. Бурхан одоо ч гэсэн надад хамт байгаа. Библиэлд харсан чи Бурхан үргэлж надтай хамт байгаа гэсэн. Бурхан надад туслана. Энэ хор давтараас намайг аврах болно. Намайг туслана гэсэн тийм сэтгэл төрөх болно гэсэн үг. Хоёр хүн итгэгч нар бүгдээрээ адилхан сүмд ирж байгаа боловч бүгд адилхан сүмд ирдэгч тэдний сэтгэл дотор Бурхантай ойр дотн байгаа хүмүүс бол хэдийгээр хор давтар туссан ч гэсэн Бурхан надад туслана. Бурхан надад миний амьдралыг удирдах өгнө. Бурхан намайг хамгаалж өгнө. Тийм сэтгэл төрж байгаа учраас. Тийм учраас би өнөөдөр хэрэг хор давтар туслаа гэсэн ч Бурхан миний сэтгэл дотор байгаагүй байсан бол ямар байх байсан болоо? Намайг ийм хэцүү байхдаа Бурхан хэрэг миний сэтгэл дотор байгаагүй байсан бол би хичнээн санаа зовх байсан бэ. Хичнээн зөвхрөх байсан болоо. Энэ дэлхий дээр Бурхан байхгүй, хор давтар туссан хүн байна. Бурхан байхгүй, хэцүү асуудалд унтсан хүн байна. Гэвч би хэдийгээр хор давтар туссан ч Бурхан миний сэтгэл дотор байгаа учраас баярлаж байна. Тийм учраас Бурхантай илүү сэтгэл дээр дотн болмоор байна. Сүмийн цуглаан эхлэхээс өмнө илүү өшөө эрт очиж Бурханы өмнө нэг залбираад тэр цуглааны эхлэхээс өмнө залбираад суумаар байна. Бас Библийг ч өмнө нь очиод уншмаар байна гэсэн сэтгэл төрөх болно. Би пастор хүн учраас манай сүмд ирээд хэсэг ирж байгаад ирэхгүй байгаа хүмүүс ч байна. Тэгээд аврал аваад баярлж байгаа л ирэхгүй байгаа хүмүүсийг ч харсан. Тэгээд зовлон дотор унж байгаа хүмүүсийг ч харсан. Бас аврал аваад баярлж байгаад сорилтон доонаа сүмдээ ирэхэ болцсон хүмүүсийг ч харж байсан. Ийм маш олон хүмүүсийг маш олон тоошгүй олон хүмүүсийг 50 жилийн турш өнгөрсөн хугацааны турш маш олон удаа харж байсан. Хамгийн гол нь түүгээр дамжуулан би юу харсан бэ гэвэл хүн үргэлж хуурдаг. Маш хэцүү асуудал дотор байжгаад Бурханы нэгүслэр маш сайхан болоод, маш амжилттай нүрээд, маш ажиргалтай болоод, баяр хөөртэй болж байгааг харсан. Нарийн хүмүүс бол бүр асуудлаасаа болж бүр цөхрөлд орцсон, сүм рүү гомдлож байгаа, тийм санаа зовж байгаа, тийм хэцүү маш шаналлалтайгаар амьдарч байгаа хүмүүсийг харсан. Хувирахгүй хүн гэж нэгч байхгүй байлээ. Гэвч пастор хүн Бурханы энэ Библийн үгээр дамжуулан бидний амьдралд хэрэгтэй ашигтай зүйлийг ярьдаг биш. Бидний сэтгэл дотор бидний сэтгэлээрээ Бурхантай ойртохын тулд яах ёстой вэ гэдгийг Библиэлд Бурхан бичсэн байгаа. Сүүлийн үед дахиад тэжээдэг
үржүүлгийн газарт тэр дахианы тэжээл дотор нь антибиотик хийдэг гинэ. Ягаад гэвэл өвчин тулчих юм бол дахианууд бүгд үгчдэг учраас. Тийм болохоор дахианы хоолнд антибиотик хийгээд өвчнөөсөө ингээд даван гардаг хүчийг нэмж өгдөг гинэ. Энэ дэлхий дээр бид нэр осолч орж болно, аваарч орж болно, өвчин тусч болно, хор тавдарч тусч болно. Иймэрхүү асуудал дотор бид нар унаж болно, тулгарч болно. Гэвч бурханы сэтгэл байгаа хүн мэдээж асуудал тулгарна. Асуудал хурж ирнэ. Би 1964 оны 5 сараас 65 оны 10 сар хүртэл би Годшан хотын Жампарли гэдэг газар очиж исэн. Тэнд сайн мэдээ түгээгч ажил хийхэд 3хан сурагч сүмд ирдэг байсан. Тэгээд би Библийг зааж эхлэв. Дунд сургуулийн хэдэн эмэгтэй сурагчид ирсэн. Тэгээд бид нарыг орой цуглаад хамт Библийн үг хуваалцаад хамт хэрчилж ирсэн хуваалцаад ингээд маш сайхан цагуудыг өнгөрүүлж байсан. Тэр өдөр орой танхаа этгээдүүд юу болсон мэдэхгүй боловч гинт орж ирээд сүм нэг л сэтгэл таалагдахгүй санагдсан байлгүй. Тэгээд тэд нар бүх эд бараагийн өшгөлж тэгээд тэд нар бараг тэр этгээдүүд бараг 1 цагийн турш үүмэн хийсний дараа яваад өгсөн. Би анх удаага тийм зүйл надад тулгарч байсан. Би хамгийн өөр хүрсэн зүйл бол миний Библи заасан тийм сурагчдын өмнө би ичгүүртэй зүйл харагдуулж байгаадаа маш их өөр хүрч байсан. Тэгээд танхаанаар этгээдүүд намайг 1 сарын дотор энэ газраас явахгүй бол ална гэж намайг сүрдүүлсэн. Гэвч мэдээж би гараагүй. Тэгээд тэдний яваад өгсөний дараа сурагчд руу гэртээ хайр гэж ярьсан. Тэгээд би бодсон. Тэднийг яах вэ гэж бодож агаад хаалганы хажууд нэг мод бариад зогсож агаад орж ирэнгүүт толгоор нь цохиол тийм юм бодож санаж байсан. Үнэхээр өөр хүрсэн. Одоо яах вэ? Яа гэж бодсон чинь мод барайл хаалганы хажууд цохихгүй гэж юу хийх үү гэд бодож байгаа. Тэгээд тэрнээс хойш нэг ч удаа ирээгүй л дээ. Яг гоо гимшсэн болоо яасан бүү мэд гэвч тэрнээс хойш нэг ч удаа ирээгүй. Тэгээ үнэхээр уур хүрээд яахаа мэдэхгүй. Тэгээ уйлсан байгаа. Би яач мэдгүй миний нүднээс нулимсг ойжоод байсан. Дэндүү уур хүрсэндээ уур хилэгнээл шөнийн 12 хүртэл нойр хүрэхгүй байсан. Тэгээ яа гэд бодоод ямар ч сайхан санаа төрөхгүй байсан учраас би нүдээ анаа залбирсан. Библийг бас уншсан чинь Библиэлд юу гэж бичсэн байсан бэ гэвэл хүмүүс бүх зүйл сайн болж байсан үеэс бүх зүйл сайн болж байснаас нэг асуудал тулгарх юм бол хүмүүс бурханыг хайдаг юм байлаа. Та бүхэн ч гэсэн тийм байгаа ч тийм. Та бүхэн асуудал тулгарвал та бүхэн маш чин сэтгэлээсээ бурханд гойдог болдог. Тэгээд би ч гэсэн тэр үед хаалгаа цоожлоод бүх цонхоо хаалгаа бурхан минь ээ гэд бүх чин сэтгэлээсээ залбирсан. Бурхан минь ээ гэд. Тэгээд бараг 1 цаг 2 цагийн турш залбирсан. Тэр үед миний сэтгэл яг одоогийн сэтгэлтэйгээ харьцуулшгүй маш бурхантай ойр дотн болж байсан. Маш бурхантай ойр дотн болж тэр үед залбирсан. Тэр залбирснаас хойш мэдээж тэр танхаа этгээдүүд ирээгүй.
Би одоо хүртэл нэг ч удаа залбирч байгаагүй чин сэтгэлээсээ залбирсан залбирал байсан. Тэгээд тийм том тэр мөргөлийн зааланд бурхан минь ээ гэж өвдгөөс өгдөө залбирсан. Тэгээд залбирж байгаа л ухаанаа аллаад унтчихдаг байсан. Тэгээд тэр үед надад энгийн жирийн үед миний сэтгэлдээ дэх байсан сэтгэл. Би зүгээр л суудаг байсан сандал. Би зүгээр л хэвтэл унтчихдаг байсан орь. Харин шал өөр болж эхэлсэн. Би сэтгэл дотроо бурхантай уулзснаас хойш зүгээр нэг залбирах биш. Бурхантай харилцан яриа хийж байгаа юм шиг санагдчихсэн. Бурхантай хамт ярилцж байгаа юм шиг санагдал. Таха этгээдүүдийн ачаар надад жинхэнэ залбирал гэж юу юм бэ гэдгийг бурхан надад тодорхой зааж өгсөн. Өмнө нь залбирал гэж юу юм бэ гэдгийг ерөөсөө мэддэггүй байсан. Зүгээр л залбирна гэж залбираад байсан боловч тэгээ нүдэ нэгээд харсан чинь нэг цагийн турш унтчихсэн. Зүрмэглэл нэг сайн залбирч чаддгүй байсан. Надад энэ явдал маань ерөөсөө мартаж чаддгүй. Тэр таха этгээдүүдийн ачаар би бурхантай илүү ойрхон болж чин сэтгэлээсээ залбирч чадсан. Ааж бурхантай ойр дотн болж исэн. Надад бурхан руу ингээд сайн чин сэтгэлээсээ залбирах сэтгэл байгаагүй. Харин ингээд залбираад байсан чинь бурхантай илүү ойртон болж хүмүүс аврал авна гэсэн найдвар төрж байсан, итгэл төрж байсан. Яг үнэндээ тэр үед 1965 он учраас 21 нас залуу нас байгаа зү. Юу ч мэдэхгүй байсан. Тэр залуу насандаа би Зампалли гэдэг газар 1 жил 6 сарын турш байх. Тэр цаг хугацаа маань надад үнэхээр аз жаргалтай байсан. 65 оны 10 сард би цэргийн алба авах гэж одоо цуглааныхантайгаа хамт саллтын ёслол хийсэн. Тэгээд ядуу байсан ч бичээ надад авч өгсөн, жигнэмиг өгсөн. Тэгээд буцахтаа идэхтэй. Тэр үед идэхч нар 40-50 идэхч нартай байсан. Тэгээд нэг ах маань надад ахлагчаа танаас болж би их хэцүү төвхтэй асуудал орж исэн шүү гэж хэлсэн. Тэгээ юу болсон бэ гэж асуусан чинь тэгээ дээр үеийн яриаг надад хэлэхгүй айж байгаа л одоо салах гэж байгаа болохоор надад хэлж байсан. Нэг өдөр гэртээ ирсэн. Тэр ах маань гэртээ ирсэн чинь одоо амтад төмс одоо бөөнөр зарж байсан байл л да. Тэгээд энэ ах маань мөнгө байхгүй. Тэгээд ахлагч тэр төмсөн дуртай учраас энийг ахлагчд зарчий. Тэгвэл авах байхаа гэд. Угаасаа нэг шуудаг, хоёр шуудаг, нэг шууданы үнээр зарна гэсэн учраас маш хямд зарж байсан. Тэгээд надад за би маргааш танд мөнгөний төлчөө гэд би ахлагчид аваад чад өгөх гээд аваад явж байсан. Тэгээд над дээр аваад ирсэн болохоор би ингэж хэлсэн гинэ. Хаа баярлаа. Би яг амдад төмөс өгөөч гэж бурхан залбирсан юм аа. Яг та аваад ирлээ гэд. Тэгээд энэ ах маань уг нь аваач гэж хэлчихсэн чинь намайг Ким ахаа надад би яг төмөс идмээр байсан юм аа гэд төмөс аваад ирсэн чинь сайн юм боллоо гэж баярлалаа бурхан минь ээ гэсэн учраас төмөс аваач гэж хэлж чадахгүй байсан. Тэгээ за яадаг гэлээ гэж жагаал сайхан холлоорой гэд яваад өгсөн гинэ. Тэгээд амтад төмсний тэр үнийг өөрөө төлөйгээд их хэцүү байсан гэсэн. Тэгээд итгэл гэдэг юм ингэж би ийм л итгэлгүй байсан. Тэгээд одоо ч гэсэн Зампалид байхдаа байсан нэг зүйлийг надад бурхан бүгдийг надад тулгуурласан гэж бодож байна. Одоо тэр таха этгээдүүд хэн болохыг мэдэхгүй, царайгийн ч танихгүй боловч үнэхээр тэдэнд баярлж байгаа. Болдог байсан бол манай
пасторудад танхаа этгээдүүдийг явуулмаар л байна. Тэгээд тэр үед уйлжсэн, инээжсэн. Тэгээд би нэг өдөр гэртээ ирсэн чинь манай эх дээр үед зовжсэн тэр түүхийг итгэж нартай ярьж байгааг харсан. Манай эхнэрийн сэтгэл дотор зовсон тийм дурсамжууд их үлдсэн байгаа. Гэвч миний сэтгэл дотор бол тийм зовжсэн дурсамжуудаас илүү бурхан талархажсэн дурсамжууд их үлдсэн байгаа. Зовж байгаа дурсамжууд нэг ч байхгүй. Библиэлд орвол бурхан тариалангийн талбай эзэн гэж хэлсэн. Тариалангийн талбай эзэн бол бид нарыг одоо газрыг малтаж өгөн, бордоо өгөн, усалж өгөн. Одоо би хүмүүс олон ингэж хэлдэг. Одоо алимны тариалан хийх юм бол 5 жил хүлээх ёстой. Будааг тарих юм бол 1 жил хүлээхэд болно. Гэвч хамгийн сайн юм бол хүний тариалан юм аа. Хүний тариалан гэдэг нь 1 жил, 5 жил, 10 жилд болдгоо боловч хамгийн сайхан үр жимсийг ургуулнаа. Бурхан надад хүү охиныг өгч хүү охины тариалан хийх боломжийг өгсөн. Бид нарыг өсч байгаа бас үр жимс ургуулж байгааг харахад маш азаргалтай байдаг. Бурхан үр жимс ургуулахын тулд бас бороогч оруулж өгч байна. Салхийч үлээлж өгч байна. Нарны туяач өгч байна. Бурхан ингэж миний амьдрал дотор бурхан тусалж байгааг харсан. Бурхан надад ингэж тусалсан байж тээ. Би яагаад энэ хэцүү асуудал ирснийг мэдэхгүй ойлгохдоггүй байсан. Бурхан намайг харин өрөөсөн байж тээ. Надад ийм их нэгүсэл өгсөн байж тээ гэдгийг миний нүдэнд яг ил харагдаж байсан. Та бүхэн ч гэсэн харагдаж байгаа юм зү. За би өнөөдөр 1-р Самуэль 15 дугаар бүлгийг уншсан. За би бүтэн цагаан өдрийн номлолыг бэлтгэхдээ хизээ энэ номлолыг бэлддэг вэ гэвэл үүрээр эрт босоод бэлддэг. Эхлээд дэвтэр дээр бичдэг. Дэвтэр дээр юм бичнэ. Гэтэ би энэ Библийг уншаад Библийн яриан дотор би орчдөг. Самуэль номын 1-р Самуэль 14 бол Израильчууд Филистчүүд хоёрын дайны талаар гарч байна. Филистчүүд гэдэг нь юу вэ? Палестинчууд гэсэн үг. Одоо Палестин гэдэг боловч Библиэлд Филистчүүд гэсэн байгаа. Яг гэвэл дээр үед Палестинчүүдийг Филистчүүд гэж орчуулсан байсан учраас ямар ч гэсэн Филистчүүдтэй Израильчууд дайн хийж байна. Филистчүүдэд тэрэг нь 30,000 тэрэгтэй. Тэрэг. Одоо дайны тэрэг гэсэн үг. Дайны тэрэг гэхээр ямар байдаг вэ гэвэл 2-3 морь уртаа ингэ тавьсан. Тэгээ тэргийг ингэж ширж явж байгаа. Тэгээ дээрээс нь хүмүүс ингэж жадаар ингээд хүмүүсийг зоогоод явах юм бол хинч тэр зэргийг хааж чадахгүй. Дээрээс нь морин цэрэг 6,000. Тэгээд морин цэрэг бол дээр одоо газрын цэргүүд бол тэр нь гарч хүрч чадахгүй. Ягаад гэвэл дэндүү өндөр байрлаж байгаа учраас. Тэгээд ард түмэн бол далайн эргийн элс шиг олон байсан гинэ. Тэгээд Израильчууд бол түүнийг хараад айгаа зүгтсэн гэсэн. За энэ 2-р ишлэл дээр Саул Гибеагийн Мигрон дах Анар модны доор байв. Түүнтэй хамт 600 орчим хүн байлаа. За 6,000 морин тэрэг тэгээд 30,000 тэрэгтэй. Тэгээ ард түмэн бол далайн эргийн эснээс олон байхад одоо Израильчууд бол 600хон зэргээр яаж дийлэх юм бэ?
дайнд дийлэх юм бэ? За Йонатан бол ханхүү. Зүгээр нэг ханхүү биш, хаан болох ханхүү байсан. Удахгүй хаан өгөх юм бол хааны өвийг залгамжлах ханхүү байсан. Тэгээд Израильчууд бүгдээрээ айгаад агуйд нуугдсан. Нуугдсан чинь одоо бид нарыг одоо олохгүй баха. Нүхэн нуугдсан юм чи яаж олох вэ гэд. Жохон сэтгэл тайвширсан байх тийм ээ. За одоо хин ч намайг олохгүй баха. Зүгээр унтий. Тэгээд хорихраад унтсан биш. Тэр Йонатан бодсон байгаа. Тунгаан бодсон. Манай улс орон яагаад ийм болчихвоо? Тийм олон Филистчүүдийн өмнө бид нар яаж дийлэх юм бэ? 6хан зэргүүд бид нар яаж дийлэх юм бэ? Тэгээд дээрэс нь Филистчүүд тухайн үед Израиль улсын дархнуудыг бүгдийг бариад явцсан байсан. Тэгээд төмрийн тэр дархныг бүгдийг баривчлаад явцсан учраас Израильчууд сэлэм хийх юм уу, жад хийх юм уу? Тэгээд бүх тийм зэвсэг хийхдээ Филистчүүдийн газруудад хожиж хийж ирэх ёстой байсан учраас цэргүүдэд тэнд ч тийм зэвсэг байгаагүй, ганцхан Йонатан болон Саул хаанд л зэвсэг байсан. Тэгээд хулс модоор хийсэн жад юм уу, тийм тариалан хийдэг тийм зэвсгээрээ дан хийх гэж байгаа юм аа. Байсан юм. Тийм учраас Йонатан ингээд нүхэн дотор ганцаараа ингээд гүн бодоод үтсэн. Би яах вэ одоо? Ингэж байгаа дайн болох юм бол манай хаантан маань мэдээж үхэх магадлал их байна. Хаан үхэх юм бол би хаан болно. Тэгээд 600 цэрэгч үхлээ гэж бодвол ингээд үлдсэн хитгэн цэрэгтэйгээ Филистчүүдийг яаж дийлэх юм бэ? Ямар ч ялах магадлал байхгүй байсан. Хэрэг ийм хүмүүс ингэж хэцүү асуудал тулгарсан үед мулдах зам байвал мулдмаар л байдаг. Бас бизнес эрхэлдэг хүмүүс бизнес нь гүн ухаан хэрэгтэй байдаг гинэ. Ямар нэгэн бизнес хийж байвал компани хийж байвал ажилуулж байвал ингээд хүний хүчний тал дээр юм уу ингээд янз бүрийн асуудал тулгардаг. Гэвч бизнес эрхлэхэд гүн ухаан байхгүй хүмүүс яг нормын бус аргаар тэр аргыг шийдвэрлэх боломж байх юм бол замл гарах юм бол хэдийгээр тэр нормын бич аргаар хар замаар ч гэсэн түүнийг яаж ч байсан хийх гээд байдаг. Тийм учраас дараа нь бүр байдал хүндрээд хамгийн сүүл бизнес суурьдаг. Тийм учраас бизнесийг маш сайн хийдэг мэргэжлийн бизнесмен хүмүүс байдал хэцүү байх та. Тэгээд жоохон л нормын бус арга байвал тэгээд авилаг юм уу тийм аргаар тэр хэцүү асуудлаас гарах гэж байдаг. Ихэнх нь тэр замаар гарах гад. Гэвч жинхэнэ мэргэжлийн бизнесмен хүмүүс бол ингэж бизнес эрхэлж байгаа хэцүү асуудал гарах юм бол яг нормын, яг дүрм журмын яг аргаар тэр асуудлаас гарах аргийг сонгох ёстой байдаг гинэ. Тэгээ бизнесийг эрхэлж байгаа бизнесмен хүмүүс нэг ажилчид 10-20 ажилчид байх та. Тэр үед бол захирлын ажлын овсгоо юм уу эвдүй маань тэр компани маш их нэмэр үзүүлж байгаа юм шиг боловч хэрэг ажилчлал нь 50 гарчих юм бол 1000 бол 100 мянга болчих юм бол одоо цаашид захирлын овсгоогоор тэр эвдүйгээрээ тэр бизнесийг ажилуулж явснараа амжилтанд хүрч чаддаггүй гэж хэлсэн. Яг дүрм журмын аргаар хэцүү байсан ч гэсэн тэр замаар явах ёстой байдаг. Маш олон тэр компанид
тэр муу замаар орж тэд нар дараа нь шүүлтэнд орж хэцүү асуудалд бүр хэцүү асуудалд орчдөг тохиолдол маш их байдаг. Тэгээд та бүхэн ч гэсэн итгэлийн амьдралаар амьдрах хооронд та бүхэн ч гэсэн заримдаа хэцүү асуудал байвал аваг ахаасаа тусламж гуйчия. Тэгээд бид нар бас манай аваг ах байдаг. Тэгээд манай ах маань аваг ах маань Японд ажилладаг болохоор аваг ахаа манай гэр дэндүү байдал муу байна. Та ирсэн ч бид нар танд дайрахад хэцүү тийм байна. Та манай гэрийн засвар хийхэд та жоохон тусламж үзүүлээч гэж хэлсэн. Харин манай аваг ах маань шууд манай ахын саналыг эсэргүүцсэн. Тэгээд манай ах би чамд тусалж чадахгүй гэж хэлсэн. Тэгээд манай ах маш гомдсон. Харин манай аваг ах маань ингэж санал болгосон. Чи миний зөө юм чинь. Чи манай гэрт ирээд ажил хий. Тэгвэл чамд цалин өгье. Тэр үед манай Солонгос улс Япон улсын одоо нэг өдрийн цалин Солонгос улсын цалингаас 10 дахин их үнэтэй тийм үнцэнтэй цалинтай ажилуулдаг байсан. Тэгээд би чамайг манай гэрт ирээ ажиллах юм бол мөн цалин өгье. Бас үнгүй тэр хонуулж өгье. Хоолч гэсэн өгье. Чи миний зөв юм чинь чамайг хооллуулгүй яах вэ? Манай гэрт хонуулгүй яах вэ? Гэт манай аваг ахын тийм ухаан маань оюун санаа ерөн жирийн хүмүүсээс шалгондоо. Би чамд туслаагүй. Тэгээд дараа нэг жил ажилласны дараа бид нэр дахиад мөнгө олоод ирсний дараа манай ах байшин барьсан. Яг ингэж хүмүүс хэцүү байхдаа амархан замыг хайх гэдэг. Нэг тайван замаар явах гал би байнга тийм зам хайгаад байдаг. Хэцүү асуудлаас гарч чадах юм бол жоохон буруу замаар явсан, муу замаар явсан ч гэсэн тэр замыг дагаа явдаг. Итгэлийн амьдрал ч гэсэн тийм байна. Итгэлийг сурахдаа яг дүрм журмын замаар Библийн уншаад, Библи дотор байгаа Бурханы үгийг дагаж, Бурханд итгээд Бурханы амлалтанд итгэл болох боловч мэдрэмжээр итгэлийн амьдралаар амьдрах гэж байгаа хүмүүс маш олон байдаг. Наа чин бүтэхгүй. Тэгвэл итгэлийн амьдрал болохгүй. Хүмүүс анх бол болж байсан байж магадгүй. Гэвч 10 жил өнгөрвөл бүр хэцүү болно. 20 жилийн дараа бүр хэцүү болно. Тэгээд Бурхан маш баярлдаг. Намайг Авгуктонд байхдаа зарим үед хоолгүй хондог байсан. Ханхаа этгээдүүдэж тааралдаад бас маш даардаг байсан. Хэцүү байсан боловч тийм хэцүү асуудал байсан учраас юм уу зөвлөгнүүд би тэдний яах вэ гэд баахан юм боддог байсан. Хаалганы ажуу зогсож байгаа модоор зөхөө, толгоор зогч юм бол болох юм шүү. Гэтэ 4-5 залуучуудыг би яаж дийлэх юм бэ? Яаж бодож үзсэн? Ямар ч арга төсөөлөхдөггүй байсан. Тэгээд хаалгаа цоочлоод уйлснаа, инээснээ. Тэгэхээр чадах бүх юмыг хийсэн. Тэгэд хамгийн сүүл аргаа бараад Бурханы өмнө залбирсан. Жирийн үед бол Бурхан аваа баярлалаа, ингэсэн баярлалаа гэдэг байсан. Харин тэр үед дэндүү уур хүрээд дотор байгаа бүх зүйлийг ярьсан. Инээгээд жоохон байжгаад уйлаад тэгээд залбирсны дараа л Бурхан миний сэтгэл дотор ямар сэтгэлийг өгсөн бэ? Бурхантай нэг удаач ингэж залбирч байгаагүй байсан. Тийм учраас бас манай сүмийн пасторудад ч гэсэн пасторудын итгэлийн амьдралын төлөө танхайн бүлгийг зохион байгуулад та нар өнөөдөр тийшээ яваарай, тийшээ яв гэд нэг битгий шархлуулаарай. Нэг 7 хоног л имлэг твтүүлчих. Тэгээ чэйж рүү сайн зохиод өг гэд ингэж хэллээгээд болдго юм биш. Тиймэр л байгаа боловч хэлээгээд болдго юм биш л дээ. Мэдээж тийм болохоор миний сэтгэл дотор тэр үед хэцүү байсан. Хоолгүй хонсон.
танхаа этгээдүүд ирсэн үнэхээр талархдаг. Тэр үед байсан уур хилэн сэтгэл дотор гомдол бурхан аваа би тэгсэн ингээд ийм байдлаар сайн мэдээ тараах ёстой юу? Би сайн мэдээ тарааж байгаа та яагаад ингэж байгаа юм бэ? Сайн мэдээ тараах таны хүсэл байсан бол бурхан та ингэж болж гинөө? Болж байгаа мó? Яагаад ийм танхаа этгээдүүдийг явуулаад энэ бас таны төлөвлөгөө юу? Сатан төлөвлөсөн үү? Янзын бүрийн юм над мистер дотор гарч ирж байсан. Би жоохон нэмгин сэтгэлтэй хүн. Тэгээ бурханд ингээд гомдлоо гэж бурхан намайг яах вүлээ гэд. Тэгээ залбирсны дараа бурханы миний сэтгэл цэгцлэгдсэн. Сэтгэл бурхантай ойртож эхэлсэн. Үнэхээр сайхан байсан. Тэр үе мөч үнэхээр сайхан байсан. Та бүхэн зүгээр л хоол идээд л зүгээр л амьдарч тэр амьдралаас сэтгэлээ даруй болгоорой гэвэл за тийм ээ даруй болгох ёстой. Тэглээгээ та бүхэн даруй болгож чадахгүй. Бурхан заримдаа асуудал өгөн, шаналлыг өгөн, зовлон өгөн тэгдэг. Янатан зүгээр ханхуу учраас ханхуугээд сайн хандаж өгөөд, сайн хүндэлж өгөөд тэгж байгаа юм чинь ханхуу байх ямар сайхан байна вэ? Гэвч бурхан Янатанд ингээд байж боломгүй зүйлийг харуулж өгсөн. Бурхан ажлаа хийж өгсөн. 6,000 тэрэг бас 30,000 тэрэг бас тийм олон цэргүүдийн өмнө зогсоод яахаа аргаа олохгүй байсан. Манай аав дайнд нас барах юм бол би одоо хаан болж штэ. Би одоо энэ усыг яаж авч явнаа? Зам байхгүй байсан. Ямар ч зам байхгүй байхад бурхан юу гэж хэлжсэн бэ? Би бол зам гэж хэлж юм. Би бол зам үнэн аим юм аа. Бурхан бол зам юм аа. Бидний алхаж үзээгүй зам юм аа. Тэр бурхан руу хандан Янатан сэтгэлээ нээсэн чинь зам нээгдсэн. Янатаны сэтгэл дотор. Бид нар угаасаа дайнд ялгдсан штэ. Тэгвэл бурханыг удаа найдаад үзье. Энэ тал руу сэтгэл хөдөлсөн. Хайртай Gangnam Sumi итгэх шахан дүүснаар та бүхэн. Та бүхний амьдрал дотор асуудал байхгүй юу? Та бүхний амьдрал дотор зовлон байхгүй юу? Байгаа. Зовлон байгаа, санаа зовлт байгаа, маш гомдолтой зүйлж байгаа, төвөгтэй зүйлж байгаа, асуудалж байгаа, өвчнөж байгаа. Тэр үед зүгээр л та бүхэн өөрсдийн аргаар биш. Та бүхний арга бол нүхэн дотор нуудах үстэй. Та бүхний арга бол хос алсгал газар руу зүгтах байсан. Биш мэдээж үхэх тавилантай юм чинь. Нэг байлдад үзье. Нэг бурханы ажлыг туршиж үзье гэд. Ингээд бурханы хүчээр бурхан найдаад гарч үзсэн чинь бурхан Янатаны гарт хүчийг өгсөн. Тийм ээ. Эзэн юу гэлээ дээ бурхан олон хүнээрч сүм хүнээрч аврахад эзэн цаад болох зүйл үгүй гэж хэлсэн биз дээ. Тийм ээ бид нар гарч үзье. Урагшаа гарыг. Бид нар хөвч хөндүүлээгүй хүмүүсийн цэгийн анги руу гадлан очие. Явцгаая. Эзэн ажиллах болно. Ийм олон цэрэгтэй хахад бид нар яваад үхэн штэ. Угаасаа бурхан ажиллаа гэж яаж ажиллах юм бэ? Аз таарлбал олзол болох бах. Тэгэхгүй бол үхэхээс өөр юу ажиллаж чадах юм бэ?
тэгж бодож магадгүй. Гэвч Йонатан бурхны хүчинд итгээд олон хүнээрч цөөн хүнээрч аврахад эзэн саад болох зүйл үгүй ээ гэсэн. Ингээд бодсон чинь сэтгэл дотор зориг төрж байсан гэсэн. Бид нар асуудлаас нэг мулдах гэж байгаа зүйл мулдах ёстой биш. Нэг бурханыг туршиж үзье л да. Бурханыг туршиж үзье. Би цэрэгт байхдаа одоо холбооны цэрэгт одоо сургалт авч байсан. Тэгээд төгсөх үеийн төвж ирсэн. Тэгээд төгсөлтийн шалгалт гэх юм уу да одоо хол газар очиж холбоо барих дасгал хийх байсан. Тэгээд 3 багаар хуваагдах байсан. Тэгээд 40 цэргүүдээс 13-аар ингээд 3 баг болж хуваагдаад тэгээд манай багт бүгдээрээ л нэг мөлдөг тийм хүүхдүүд цугласан байсан. Тэгээ бид нар хаашаа явах вэ гэсагаад угаасаа холбоо барих юм чинь хаашаа ч очиж болно. Тийм болохоор тэр ерөнхийлөгчийн заслангийн газар тэр байдаг штэ. Тийшээ очио гэд тийшээ явсан байна. Тийш очсон чинь нэг хідэн ах нар үхрийн махтай шүл буцлагдсан. Бас цагаан будаа хийцэн идэх гээд хүлээж байсан. Идэх гээд бэлтэж байсан. Тэгээ байнга нэг цэрэгт очих юм бол нэг онгирдэг хүүхдүүд байдаг. Тэгээд ах нараа сайн байцгаана уу? Бид нэр цэрэгүүд байна. Идэх юм байна уу гэд. Тэгээ би ч одоо тэр ах нарыг харах юм бол баярлалаа гэж хэлмээр байна. Яг тэгвэл тэр ах нар би ч гэсэн цэрэгт зовж байсан шүү дээ. Та нар их зовж байна. Энийг бүгдийг идэж болно гэж хэлсэн. Тэгээд цагаан тэр будааг бид нар ч гэсэн цэрэгт байж байсан. Бид нар их зовж байсан. Та нар энэс бүгдийг ид. Тэгэхээр сайхан сэтгэлтэй ах нартай тааралцсан. Тэд нар энэ тоолохож ирээд итгэжсэн бүх хоолоо бидэнд өгч гисэн. Би тийм сайхан сэтгэлтэй хүмүүстэй уулзаж байгаагүй. Бараг Есүс шиг л сайхан сэтгэлтэй хүмүүс байсан. Тэгээд хоолоо идсэн юм чинь одоо ингээд нэг дуудуулъя гэд нэг цэрэг босож ирсэн. Тэгээд дуудуулаад зүгээр дуудуулж чадахгүй нэ. Нэг хундаг уухгүй л болохгүй нэгэд дахиад нэг хундаг уугаал. Арх уугаал бүгдээрээ согтцохоосон. Тэгээд надаас болсон бүгд арх гуудсан. Тэгээд цэргийн ахмад нь холбоо барих гэсэн чинь холбоо барихгүй хоол идээд арх согтоол холбоо барихгүй байсан учраас ахмад нь ирсэн байсан. Тэгээд энэ ойрхон ирлээ гэсэн мэдээг дуулаад бүгдээрээ чимээгүй ээ. Тэр бид нар бүгдээрээ согтцсон байгаа. Одоо Паус үл одоо хоол арх уугаагүй штэ. Паус үгийн үгэн сайн орцгоо гэд. Тэгээд би яхаа мэдхгүй төвхтэй байдалд орсон. Та нар зүгээр энэ өвсөн дотор хөвдөд ундчи. Би сурагч офицерт хэлээд ирья. Хилчээд ирье гэд. Та нар энэ чимээгүй шүү гэж хэлсэн. За ойлголоо гэд. Тэгээ би одчоод харсан чинь офицер маань санаа алдаал зогсож байсан. Тэгээд би хэлсэн. Офицероо би ч гэсэн тэд нартай цуг байсан л да. Гэтэ ах нар бидэнд хоол өгсөн дээрээс нь удаан хугацаанд уугаагүй арх өгсөн учраас тэд нар амархан согтчихжээ. Тэгээд офицероо би тэд нарыг жоохон унтчих юм бол одоо зүгээр болох хаа. Би тэд нарыг шууд хооронд руу аваачаад оруулчихъя. Та гэртээ хайр гэж хэлсэн. Гэсэн чинь офицер тэхөө гэж хэлсэн. Тэмээ та санаа зовлтгүй. За тэгвэл чи намайг маргааш ажилдаа гарахад ямар ч асуудалгүй болгоорой. За ойлголоо. Яаж хийсэн ч болно. Зүгээр асуудалгүй л хийшүү гэд. Тэгээд архинаас дутуус ирсэн
хүүхдүүдийг дагуулад хүүхдүүд бүр айцсан. Тэгээ миний үгэнд маш сайн сонсож байсан. Тэгээд хоорон руу оруулчихсан. Үнэхээр сонирхолтой зүйл нь манай тэр найзууд маань үнэхээр ухаантай, үнэхээр сайн өөрөө сайн гээд байгаа хүүхдүүд байсан. Харин яг архин цогтчихсан офицер яг ирээд харсан чинь тэд нар архин цогтчихсан юм чинь би цогтоогүй. Би ганцхан цогтоогүй хүн байсан учраас миний үгэнд хичнээн сайн орж исэн гэж. Өксөө энд байвал болох юм уу? Тийм ээ. Чи энд байж. Та нар чимээгүй шүү. Чимээгүй. Ерөөсөө дуу гаргаж болохгүй. За. Үнэхээр үгэнд сайн орж байсан. Ингээд хүмүүс байн өөрчлөгдөнө. Яг ингээд зав ингээд байх юм бол хүмүүсийн үгэнд сайн орно. Харин зав байх юм бол хүмүүсийн үгэнд сайн орохгүй. Зав асуудал байвал ингээд бурханы үг рүү ингээд ойртол ирдэг. Бурхан Йонатаны сэтгэл дотор ажиллаа хийгээд Израилийг Филистичүүдээс аврах гэж байсан. Харин тэхийн тулд хэн нэгэн урагшаа гарч ирээд алхах ёстой. Харин тэгжээч бурхан тэд нарыг аврах байсан. Харин бүгдээрээ нүхэн нуугдаа чичирж байгаа хүмүүсийн дотор бурхан ажиллаж чадахгүй байсан юм аа. Өнөөдөр өглөө ч гэсэн бурхан та бүхний дотор нэг хүний дотор ажиллахыг маш их хүсэж байна. Хүний аргаар биш, хүний мэрэгэн ухаан, хүний овсгоо, хүний эв дүйгээрээ биш. Бурхан хүний овсгоо, хүний арга барилаар биш, бурханы аргаар. Бурхантай нэг болоод, бурхан нэгслийг хайрласнаар, бурханы өгөх замаар. Тэр замаар бид нарыг удирдах гэж байхад. Харин бид нар энэ ертөнцийн амьдрал бид нар тайван саргаж байгаа тэр замаар явах гээд байдаг. Бурханыг дагаж явбал бурханы зам нэг сайхан биш юм шиг, аюултай юм шиг дарамттай санагдаад болохгүй хаа гэд баян нүхэн нуугдах гэж байдаг. Йонатан айгаад нүхэн нуугдчих байснаа. Сэтгэл дотор нэг дайн хийж үтсэн. За бид нар дайн хийвэл Филистичүүд бид нарыг хөөж ирэх баха. Баян тэгээд отоод байхгүй баха. Байхаар ирэх юм бол бүгдээрээ зүгтахтаа тэгээд алуулна, бүгдээрээ бутарчих болно. Тэгээд хэдийгээр бид нар цугласан байсан ч гэсэн 600хан цэргүүд манай хааныг хамгаалж чадах болов? Чадахгүй баха. Манай хаан өвчих баха. Би хаан болчих юм бол 600 хүнийг дагуулж яаж Филистичүүдэд байлдах юм бэ? Энэ чинь бүтэхгүй. Бурхан туслах ёстой. Йонатан тэр тийм сэтгэлтэй байж үзээгүй боловч нэг удаа Йонатан ч гэсэн нүхэнд байсан бол аюулгүй байдал байх байсан. Гэвч дотор байгаад ээж чадахгүй шүү дээ. Мэдээж хоол байхгүй, идэх юм байхгүй юм чинь. Харин сэтгэл дотор дайн урьдчилан дайн хийгээд үтсэн чинь цөөрөл тэд нарыг хүлээж байсан. Цөөрөл хүлээж байгаа учраас за би бурханы аргаар хийж үзье. Өөрийн аргыг хаяад бурханы арга барилыг аваад хийж үзье. Өнөөдөр өглөө та бүхэн бүгдээрээ асуудал байхгүй биш. Та бүхэнд хэцүү зүйл байхгүй юм биш. Та бүхний ирээдүй гэгээлэг байгаа биш ч гэсэн. Та бүхэн одоо хүртэл нүхэнд байгаа Йонатан шиг, нүхэн дотор амьдрах гэж байгаа юм шиг бурханаар биш. Дарамтгүй зүйлийг л хийх гэсэн тийм сэтгэлтэйгээр амьдарч байна. Тийм учраас бурхан та бүхний сэтгэлийг Йонатаны сэтгэл шиг. Тийм. Би та бүхний өмнө тулгарсан энэ дайны асуудал шиг хүүхдүүдийн асуудал, та бүхний гэр бүлийн асуудал, ажлын асуудал энэ бүх ажил дээр бурхандаад нэг алхам хийж үзье. Бурханы аврал олон хүнээрч цөөн хүнээрч аврахад эзэн саад болох зүйл байхгүй. Бурхандаад нэг алхам хийж үзье. Бурхан энэ ажлыг хийдэг бурхан юм аа. Ингэж ажлыг хийдэг. Тэр үед л ажлаа хийдэг. Ингэж эснэрээ Йонатан нэг алхам хийсэн байна. Бид нар Филистичүүд
Филистичүүдээр очоод үзье. Тэгээд филистичүүд гараад ирэх юм бол очие. Хүлээж бай гэж гэвэл хүлээе. Тэгээ нуугдчихснаас гараад ирсэн. Филистичүүд хараад хөш еврейчүүд гарч ирж байна. Нүхнүүдээсээ гарч ирж байна. Наашаа хүрээд ир. Бид та нарт юм илий гэд. Хүрээд ир гэсэн биз дээ, тийм ээ? Тийм биз. Яг биз. Тий, очие. Гатлан очие. Бурхан бидний гарт өгнө. Тэгээд гар хөлөөрөө авирсан. Тэгээд гарч авиран гарахдаа бурхан яаж ажиллаа хийх болоо гэд маш сониуч зан төрж бурхан яаж ажиллах бол мэдээж угаасаа үхэх амьдрал юм чинь. Үхэх заяатай юм чинь. Бурхан биднээс ажиллана гэдэгт итгээд тийшээ гарсан. Тэгээд газар хөдлөлт болсон. Газар хөдлөөд байсан учраас филистичүүд маш чичрээд айдсан дөмөрсөн. Тэгээд сэлмээрээ нэг зоогоо дүрээд яшин чинь маш хурдан 20 хүнийг алжчихсан. Тэгээд израильчууд бүгдээрээ орилоо гэд орилоо гарч ирээд филистичүүдийг устгасан. Бурхан Библиэлд ийм түүхнүүдийг маш олон удаа бичсэн байгаа. Яагаад гэвэл би чиний дотор ажиллаа хий. Би ийм хэцүү байх үед би чиний дотор ажиллаа хий. Шинэ дэлхийн ертөнцийн олон хүмүүсийн дотор миний хөөгүүд. Би ийм үгийг сонсоход маш талархдаг. Олон улсын залуучуудын нийгэмлэлийн YF-ийн үйл ажиллагаа явуулахад ч гэсэн маш баярлдаг. Найралдууны чуулган үйл ажиллагааны ч гэсэн бас дэлхийн чуулган сэтгэлийн боловсролын лекц маш талархдаг. Над шиг хүний бичсэн ном дэлхийн бүх хүмүүсийн сэтгэлийг булааж авсан. Би бодсон ч үнэхээр инээдтэй. Над шиг өчүүхэн хүний бичсэн номыг Бурхан хийж байгаа учраас намайг эсрэгүүцэж гомдолж байгаа хүмүүс байгаа боловч бүгдийг дийлүүлдэг. Худлаагаасаа намайг доромжилдог хүн байна. Тэгж муулдаг хүмүүс байгаа боловч Бурхан намайг хамгаалж өгч байна. Би Жонжу хотод семинарын дараа оройн 9 цаг 30 минутын орчим сүүл рүү буцах машин суусан. Мөнжин пастортай, Багинжин пастортай цуг явж агаад машин дотор залбирсан. Машин дотор залбирахдаа маш ачиргалтай байсан. Би түрүүлээ залбираад, Багинжин пастор залбираад, дараа Мөнжин пастор залбирсан. Хичнээн сэтгэл хөдлөмөр байсан гэж бидний энэ удаад сүүл хотод сүүлийн энэ сүүл хотод ч юм уу ямар ч семинар хийхгүй байна. Семинар гэдэг юм алгасан. Би 2004 онд сүүл рүү ирэхдээ сүүл хотын 2 давхар 3 давхар болгон сүм гэж бичсэн байсан. Байшингууд маш их байсан. Харин одоо хичнээн нүдээ нэгээл харсан. За яаж харж байгаа л нэг сүм хайж болдог. Маш олон сүмүүд үүдээ барьсан. Одоо энэ жинхэнэ сайн байдаг зааж байгаа сайхан сайн байдаг. Сүнсийг авардаг сайн байдаг. Бурхан аваа та ч гэсэн таны энэ жинхэнэ авралтыг хүмүүсийг аасаа гэж хүсэж байгаа үстэй. Та сайн байдаг тараахад туслаач ээ. Та хүмүүсийг биднэрт уулзуулж өгөөч ээ. Бид нар сайн мэдээ тараая. Өнгөрсөн 7 сард Улсын хурлын хурал дээр тэр хүн чанарын боловсролын хууль батлагдсан гинэ. Хүн чанарын боловсрол.
бас манай сүмийн ойролцоо орон сууц байгуулагдаад байгаа. Орон сууц байгуулагдсан болохоор тэр орон сууцыг олон хүүхдэд айлын бэлгээр бас хонжуур хийж байгаа. Тэгээд манай сүмийн итгэгч нар бол 2 хүүхдүүд, нормын 2 хүүхдүүд, 3ч төрүүлж байна, 4, 5ч төрүүлж байна. Тэгээд бүх орон сууц нь бүх хонжуур хожиж байна. Олон хүүхд төрүүлж байгаа болохоор. Тэгээ бас сүүлийн үед засгийн газраас бүх хязгаарыг тайлж байгаа гэж хэлсэн. Тэгээ байшин барих тийм хязгаарыг тийм чөлөөлнө гэд. Бурхан бидний хийж байгаа ажил бүрт тусалж байгааг харж болно. Тэснэрээ хүмүүс аврал авч баярлаад маш талархаж байгааг харж байна. Одоо Петрт ажилласан бурхан, Паулд ч гэсэн ажилласан бурхан. Өнөөдөр өглөө бурхан та бүхэнд ч гэсэн хэлж байна. Би та нар нэг хүнээр дамжуулан ажилламаар байна. Та нарт хэцүү асуудал байна уу? Янатан шиг зовлонтой ажил байна уу? Санаа зовмоор зүйл байна уу? Над дээр хүрээд ир. Би та нарыг хамгаалж өгнө. Барьж өгье. Хэрэг бурхан бидэнд туслах юм бол хэн бид нарыг зовж чадах вэ? Би чамтай хамт чамайг хаашаа чавна би чамтай хамт байж би чамайг удирдах болно. Түүнийг би амьдрал дотор маш тодорхой ухаарсан. Одоо та бүхэн бол бурханы хүүгүүд юм аа, хүүхдүүд юм. Та бүхэн ганцаараа амьдрах биш, бурхантай хамт амьдраарай. Тэглээгээд өглөөний хоол идэхдээ бурханы хоолыг нэг аяг илүү аяглаа тавих шаардлагагүй. Унтахдаа орныхоо нэг газрыг бас ор засаа тавих шаардлагагүй. Бурханы хувцсыг бас бэлдээ тавих шаардлагагүй. Бурхан та бүхэнд тийм ачаа буулаг өгөхийг хүсэхгүй байгаа. Та бүхэн хэцүү байхдаа, та бүхэн асуудалтай байхдаа би чиний төлөө ажиллаа хийж өгье. Би чиний хүүхдүүдийг барьж удирдъя. Би чиний өдөлсөн настай амьдралыг удирдъя. Чи надад найдаад үз. Чи надад итгэхэд алхам хийгээд үз. Гэдэг зүйлийг 1-р Самуэль 14-р бүлгээр Йонатанаар дамжуулан биднэрт хэлмээр байгаа гэж болохоор энэ Библийн үгийг бидэнд бичсэн юм аа. Итгэж гин үү? Амен гэж хэлээд үзье. Амен. Тэр бурхан та бүхэн итгээн үү? Хэцүү зүйл байсан ч, муухай зүйл байсан ч, сайхан зүйл байсан, өвчин туссан ч гэсэн, цөхрөлтэй зүйл байсан ч гэсэн, буйг асуудалтай зүйл байсан ч. Одоо бурхан, одоо миний амьдралд тулгарч байгаа бүх асуудал бурханых гэж бурхан руу алхам тавьж үзээрэй. Бурхан хамгийн хиймээр байгаа зүйл бол та бүхнийг хайрлах юм аа. Бурханы хамгийн баярладаг зүйл юу вэ? Та бүхэнд туслаад та бүхнийг өргөмжлөх. Тийм учраас та бүхэн өөрсдийнхөө асуудлыг та бүхэн ачаа үүрэх шаардлагагүй. Янатан хийсэн юм шиг алхам хийгээд итгээл алхам хийхэд хангалттай. Нүхэн дотор нуугдж байсан Йонатан бурханд итгэснээрээ нүхнээсээ гарч ирсэн. Бурхан та бүхэн дотор яг л адилхан тэгж ажиллана гэдэгт итгэж байна. Өнгөрсөн жилүүдийн турш бурхан яг л тэгжний дотор ажилласаар ирсэн. Тийм болохоор би байн талархдаг. Суглаан өргөх болгон байн баярладаг. Суглаан мөнгө байсан ч бай, байхгүй байсан ч бай, цуглаан хийж байгаагаараа маш баярладаг. Зарим хүмүүс бурхан пастраа надад залбирч өгөөрэй гэж хэлдэг. Би хүмүүст ингэж үг дамжуулж байгаагаараа л баярладаг.
онгоцон суугаад, машин суугаад, сайн мэдээ тараагаар гүйж авч байгаадаа ч баярлдаг. Тэгээд тэхийн тулд бас хоол идж байгаагаа ч баярлдаг. Кимчи идж байгаагаараа ч баярлдаг. Мах идсэн ч баярлдаг. Бас би одоо сүмээс гарч авч байгаа ч гомдол гүнийг дотор байсан сэтгэлтэй байсан бол сэтгэлээ өөрчлөөд найдвар идгэлтэйгээр байж та бүхэн эзнийг харж алхам нэгээрэй. Бурхан Йонатаныг хараагүй царайлсангүй. Бурхан Йонатаныг үл тоомсорлоогүй. Бурхан Йонатаныг хамгаалсан. Бурхан та бүхний итгэлийг ч үл тоомсорлохгүй. Бурхан та бүхний замыг ч хараагүй царайлахгүй. Та бүхэн тэр Бурханд итгээрэй. Халелуя. Эзнийг магтан дуулж байна. Залбирцгаая. Түр зуур Бурханы өмнө хуваараа та бүхэн сэтгэлдээ талархсан зүйлийг залбирцгаагаарай. Тэгээ Бурханд та бүхний бүх амьдралыг Бурхан удирдах болно. Бурхантай аз жаргалтай амьдралаар амьдрцгаагаарай. Түр зуур тус залбирцгаая.